Part 2. За. Яа, өнөөдөр үзэж байна. За, одоо яагаад хараа. Та нар part 1 үзээгүй бол миний YouTube хаяг руу ороод part 1 маань үзээрэй. Тэгээ коммент дээр юм бичээрэй. Слаймын тухай. Одоохондоо слайм хүн зээлэлсэн байгаа. За, мэдээж хөмсгөө тосолж болохгүй. Хөмсгөө тослох аягүй муухай. Би надаа. Сая би мөсөн орсон. За, одоо би шүдээ угаачихсан шүү манайхаан. Part 1 маань үзээрэй. За, энийг энд тавиад одоо унтах гэж байна. За, нэг үсээ самъя. Вау. Тэр нэг шүлжсэн байгаа. Тэр шүлжээгүй. Ингээд явж ирсэн. Маргааш ингэж явнаа. Бичээд гэж шүлжээд. Part 2 маань өглөөний нүүр цэвэрлэгч маань байх болно. За. За. За, энд тавьжээ. За, одоо би унтах гэж байна. За, гэрлүүнтэй унтргаая. За, тэгээд ороод зэсээ. За, ороод зэсээ. Одоо та нар гарч байгаа. Англи. За, ингээд тоо маань боллоо. Тэгээ бас сайхан сайхан. За, дараагийн талаар маргааш өглөө хоолыг манжуулнаа. Бас нэг хийх хэрэгтэй юм байна. Юу вэ гэвэл хоорондоо за, хоорондоо хэсгийг тийм. За, part 2 дээр.